дараагийн дугаараар эргээд уулзцагаая. Түр байж та. За, дуусгая. Юмнууд орооччих. Яаж байгаа бэ? Эй, сайн бацхан энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэнд бүгдэнд өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр би хамт олонныхаа хамтаар маш сонирхолтой нэгэн туршилтыг хийх гэж байна. Та бүхэн бичлэгт анхаарлаа хандуулно. Ширээн дээр байгаа юмнуудаас аль нэгийг сонгоод авчих. Юу энэ чамаагүй юу? Юу гэн чамаагүй? Морцооч. Зурцаа баг. Шууд идэлээ. Нэр. Төлхийн. Хаалт малк хүртэл явчих тийш. Нок ясаач. За нок яста. Тэ чамаагүй. Яг ч. Энэ сонт. Би чам яг гэдүүцэн гэж бодож байна. Жохон ааш шүү. Ааж энэ. Жохон ааш. Би чамаар яа. Алийн сонгоо? Алийн чам уусан. За. За чам яг гэдүүцэн байх хэрэг. Эхлээд за юу ч гэсэн юу нэм энэ дээр байгаа юмнуудаас хүснээ сонго. Микрофоноос бүстэй. Зя. Натар яг чам мэдэж байна уу? Үгүй. За энийг сонгоч. Өдөртлөг авч байгаа юм уу те? За өдөртлөг. Гэхдээ шин зурхтахгүй. Шин зурхт болмоор юм уу? Юу нэгтэй шүү дээ. Тийм үү. Тэгээс та. Тэ нэгээс сонх. Окей. Зя. За, гэртээ шинэ зургт болох. Басан даа. Болох уу? За, би ч хам тэгвэл наад сонгосон юмараа энэ дэлгэцээ зөвхөн хаалчих юм бол энэ зургт шинэ үг л. Хаалчих юм болоо. Тий. Хаалуу шинэ үг лээ. Зөв эсвэл зүгээр зураас гараад нэг юм жоохон гэмтэх юм бол би ч хам тэг. Гэмтэх л ястай юм уу те би. Тэгээ шинэ зураас гарах юм уу? Нэг цохилтоор. Тий. Энүүгийн энийг үү те эвдэрчүүл яах юм тэгэл зүгээрээ шүү дээ өнөөдөр тест хийж байгаа дараа би надаас өрөөлөх гэж байгаа гоо зүгээр энийг би өөрөө хариуцсан цаа хагаруулт би хариуцсан энийг тест хийж ин те тийч юм уу шийч дайлан дөрөв чагарах үү зэ за атлаа яриад нэрэ натхараа би одоо тэгэл хагалчихсан шинэ шүү дээ харин тийм тэг хаалгах юм бол би ч юм дий зүгт шинийг өглөө за хэрчээ за тэгэж те за за хагалчлаа Гэвч яг оо яг үг нүгэн энэ дэлгэцэн хагараад зураас тогтох юм бол би чамд энэ зүгт шинийг өгөх. Хотлон яриаггүй зү тээ. Цалингаас авахгүй зү тээ. Болмоор байна тээ. За чи наа сонгосон юмараа тэгвэл энэ шидэд хагалчих юм бол энэ зүгт наа чам шинийг өгөх. Нэр яриад юм уу? Нэр. Шийдлээ шүү дээ. Шийдэд. Йоо. Йоо. Юу? Хагас. За хутлаа хутлаа. Тавгсан гэж чадсан гоо. За. За арслалтай энэ хагарсан гоо. Нийтгт ямар аим шидэв. Миний бүр гол. За сэтгэл ямар байна? Зурагтай болох ойрхон байлаа шүү дээ. Зурагт мөдөд унгаж барай. Заах. Заах. Гэхдээ тэгээ дараагийн зурагт мөнгөөр нутлаад аваа. За. Цагчих юм уу те? Цагчих уу? Тий, чи зураас гаргаал хаглаал шин зурагттай боллоо. За бүх зүйл үү. Арай юу вэ? За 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 баярлалаа. Энэ нэрээ яаж харах вэ? За. Хагалчих. Аньсаа шүү дээ. Тэгэхээр хаалгах юм бол би ч юм дэндэс шүүр чиний гэдэг. Бүгд дээрээ зарлах гэж байна. Энийгээр яцсан уу? Энийгээр ч дайраа зүтгэх юм байх мэт шүү дээ. Ой, энэ шиг нэ. Энийг аав маа зүг зүг нэтэл гарч байгаа. Хам цаг үзэх чаа. Хам цаг болонгас гол өдөө зүг. За гол хавдаа зүг шүү. Зүгтээсээр үн. За зү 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 зү. За Жапа. Маш их манлай гол ч ган гой наа. Өртөн цагийн зардал. Тэ яхад хийдэв үү? Цөө цөө. Ой, ой. Хагалтлаа. Зүрх. Баслаа. Хуу яа, кофе ч ган гой мэдээ. Яа, чи энэ гот тагаа уучих гэж байна. Ээ, бото болсон цаа. Энэ үр дүнд авахгүй тийш үү? За.
Баярлалаа. Юу баярлалаа? Би хаалмаар. А, энэ яа тийм амар хийцэн зураас нь бас гисэн байгаа. Бүхтэй альц юм уу тий? Жохон бүхтэй альц. Тий. Одоо том үн зөгч байгаа юм чи хүүхд зөхөл харахгүй. Тэгээ энэ болохоор нөгөө нэг давхар шилэн. Зөвхөн тахгүй. Гэхдээ яг үүнд нөгөө нэг том үнс нь өөртөө захаас айгаад хүүхд төр чинь соолч маа. Тийм. Өгөөч чи ихнээсээ савал. Чи чи сая ямар амар сав. Яа за. Хүүхд төр ямар ч асуудалгүй за. За, тэгэхээр бай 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 бай. Дараагийн дугаараар иргэд уулзцгаая. Түр баяр та. За, дуусгая. Юмнууд орооч чи. Яач байгаа бэ? Үн тийг үр харлаад байна. Тэсэн чи өгөөч биш тийм. Хараа боё. Яач байгаа? Йоо. Аа. Зөвнөдрийн туршилт та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Давхар шилэн хамгаалалттай Rotenzo брэндийн дэлгэц бол үнэхээр хагаршгүй гэдэг бид бүхэн өнөөдөр хамтдаа туршиж үзлээ. Та бүхэн ч гэсэн худалдаж авах юм бол Next Electronics-ийн салбар дэлгүүр дээр очиод өөрсдийн биеэр туршиж үзээрэй гэж үрж байна. За мөн онлайн дэлгүүр Next-ийн менэс захиалаад хургуулж авах боломжтой байгаа шүү. За өнөөдрийн бичлэг энэ үрээд өндөрлөлөө. Дараагийн бичлэгээр иргэд уулзцгаая. Түр баяр та.